Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлиг 2025 оны 11-р сарын 25-ны өдөр дугаар 172 Дөрийн Ордон Улаанбаатар хот Монгол Улсын ардын багш цол хүртээх тухай Монгол Улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1 хэсгийн 7 дахь саалт Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 9 дугаар зүйлийн 1 дахь хэсгийг 15 дугаар зүйлийн 1 дахь хэсгийг тус тус үндэслэн зарлиг болгох нь анх тооронсон хуулийн баталж бүгд найрамдах сан тунхаасны төвөгт 101 жилийн ойг тохиолдуулан соёл хүн тусламж үйлчлэгийг сайжруулах, эрүүл мэндийн салбарын мэргэжилтэн бэлтгэх, зурган дадлагжуулах, сургалтын хөтөлбөрийг олон улсын жишгт нийцүүлэн эрдэм шинжилгээ судалгааг өргөжүүлэх, сургуулийн орчин нөхцөлийг сайжруулах, багшлах боловсон хүчнийг бэлтгэх, заахарга зөв улсрангуулахад мэдлэг боловсролонд ажиллан ажиллаж, эрүүл мэнд улсуудын салбарын хөгжид оруулсан жинтэй хувь нэмрийг үнэлэн Монгол Улсын гавьяат багш Ангаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн хүндэт доктор профессор соёл хүн сургуулийн зөвлөх профессор Товгийн Батсүхэд Монгол Улсын ардын багш цол хүртээсвэ. Зарлиг буулгасан Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөв Товгийн Батсүх Монгол Улсын гавьяат багш Ангаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн хүндэт доктор профессор соёл хүн сургуулийн зөвлөх профессор Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлиг 2025 оны 11-р сарын 25-ны өдөр дугаар 173 Дөрийн Ордон Улаанбаатар хот Монгол Улсын гавьяат цол хүртээх тухай Монгол Улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1 хэсгийн 7 дахь саалт Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 9 дугаар зүйлийн 1 дахь хэсгийг 15 дугаар зүйлийн 1 дахь хэсгийг тус тус үндэслэн зарлиг болгох нь анх тооронсон хуулийн баталж бүгд найрамдах сан тунхаасны төвөгт 101 жилийн ойг тохиолдуулан эрхэлсэн ажил салбартаа өндөр амжилтыг гарган эх орноо хөгжүүлэх үйл хэрэгт үнэтэй хувь нэмэр оруулсан дараах хүмүүст Монгол Улсын гавьяат цол хүртээсвэ. Ажилтны гавьяат ажилтан цолоор жиргэжидийн Гүнгас өрн ноос угаах үйлдвэрийн Ахмад ажилтан гавьяата хуульц цолоор Гомбод оржийн Бахтал улсын ерөнхий прокурор асан Ахмад Хуульч гавьяат эдийн засаг цолоор Баасангийн инкубатор Палатинум ланд хязгаарлагдмал хариуцлагатай компани эдийн засгийн зөвлөх шинжлэх ухааны гавьяат зүтгэлтэн цолоор Хишигживийн Цогтбаатар шинжлэх ухааны академийн филологийн хүрээлэнгийн эрдэм шинжилгээний дэргүүлэх ажилтан доктор
соёлын гавьяат сэтгэлтэн солоором дууржвийн цэрэн надмад мэдээллийн Монцамегийн тгийн Ахмад ажилтан гавьяата багш солоор Ванчин сүрэнгийн дорж готов нийслэлийн ерөнхий улс орлын 28 дугаар сургуулийн захирласан Ахмад багш. Наймалтай оюун чимиг засгийн газрын хэрэгжүүлэгч агентлагам хүүхэд гэрэл хөгжил хамгааллын ерөнхий газрын мэдээлэл технологи хяналт шинжилгээ үнэлгээний газрын дарга Будын өнөр жаргал нийслэлийн ерөнхий улс орлын шинэ Монгол сургуулийн химийн багш зөвлөх багш. Гавьяат жүжигчин солоор Осрын норлохоо улсын хүүхэлдэйн театрын Ахмад жүжигчин туслах найруулагч. Нэрийн ашит улсын филармоны морин хуур найрал хөгжмийн морин хуурч хөөмич урлагийн гавьяат зүтгэлтэн солоор Ганбаатрын ган очоор улсын драмын эрдэнэ театрын бүжигдэглээч хөдөлгөөний найруулагч. Гавьяата тамирчин солоор Ширнэнгийн Болдбаатар Шартай хоккейн Шигшээвагийн тамирчин дасгалжуулагч олон улсын хэмжээний мастер. Гавьяата барилгачин солоор Мөнхөгийн оригч яв. Мөнх тэнгэрийн гүрэн хязгаарлагдмал хариуцлагатай компани зөвлөх инженер.
Үйлчилгээний гавьяат ажилтан цолоор Сүрэн живийн оюун гэрэл улсын бүртгэлийн ерөнхий газрын улсын бүртгэлийн нэгдсэн архивын дарга зарил болгосон Монгол улсын ерөнхийлөгч ухнаагийн хөрөлсөх Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2025 оны 11-р сарын 25-ны өдөр дугаар 174 төрийн ордон Улаанбаатар хот Монгол улсын төрийн одон медалаар шагнах тухай Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 7 дахь заал Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 9-р зүйлийн 1-р хэсгийг 15 дугаар зүйлийн 1-р хэсгийг тус тус үндэслэн зарлиг болгох нь анх тооромдсон хуулийн баталж бүгд наримтгал сан тунхагласны төвөгт 101 жилийн ойг тохиолдуулан эрхэлсэн ажил салбартаа олон жил үр бүтээлтэй ажиллан онцгой амжилтыг гарган их орны хон хөгжил дэвшилд үнэтэй хөнөмөр оруулж буй дараах хүмүүсийг төрийн одон медалаар шагнан суугай. Сүхбаатарын одонгоор Жигмэт Доржийн баяр Улаанбаатар телевизийн уран бүтээл эрхэлсэн дэд захирал соёлын гавьяат зүтгэлтэн хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одонгоор Чойдонгийн Эрдэнэ баяр Оркбон хязгаарлагдсан болох хариуцлагатай компани захирал Оросогийн гэрэл туяа Мандал төвийг үүсгэн байгуулагч Чулуун Доржийн Энх Эрдэнэ Улаанбаатар их дэлгүүр хязгаарлагдмал хариуцлагатай компани худалдаа үйл ажиллагаа эрхэлсэн захирал Амгалангийн Мөнхбаатар тод дэлгэсэн мэд их оншилгоо эмэгтэйчүүд хүүхдийн эмнэлгийн захирал Тэсвгийн Наранхүү үндэсний урлагийн театрын дуучин
Алтан гацсодонгоор Адиагийн Наранбаатар мордын үндэсний ядууны төв хязгаарлагдсан бол хариуцлагатай компани захирал. Сэнд тоочийн Доржбат Чандман цэрэг төрийн бус байгууллагын захирал багш дасгалжуулагч. Төрөв доржийн хулан улсын хурлын хамгийн газрын зөвлөх үйлчилгээний хэлтсийн зөвлөх. Самдангийн алтан цэцэг Тээвэр хөгжлийн банкны салбарын захирал. Борхогийн ариун чимэг Баярын маркет хязгаарлагдсан бол хариуцлагатай компани гүйцэтгэх захирал. Цэргийн гавьяаны одонгоор Бат хөгжлийн Бат эрдэнэ Сэлэнг аймгийн онцгой байдлын газрын Гамшигт Самбал улсын хяналтын ахлах байцаагч хошууч. Хөдөлмөрийн хүндэт медалаар Борд Сэмбийн отхон цэцэг Нийслэлийн ерөнхий улс орлын 32 дугаар сургуулийн бага ангийн сургалтын менежер. Эрдэнэ далайн Баярбат Дуулын гүр далай хязгаарлагдсан бол хариуцлагатай компани захирал. Батарлын өсөх баяр Монгол улсын боловсролын их сургуулийн хөгжмийн боловсролын танхимын багш Морин хуур хөгжмийн багш нарын холбооны тэргүүн зарлиг буулгасан Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн өрсөх.
Эх орныхоо хөгжил дэвшлийг түүчэлэгч эрхэм хүндэт та бүхэнд анхдагар үндсэн хуулиа баталж бүгдийн тусаа тунхагласны түүхт 101 жилийн баярын мэндийг өргөн төвшүүлье. Монголчууд бид төрт ёс хууль цаазын үн эртний баялаг түүхтэй ард түмэн билээ. Манай улс анхдагар үндсэн хуулиа баталж бүгд найрамдах засаглалыг тогтоосон нь өнгөрсөн зууны хөгжил дэвшлийн үндсөөр өнөө цагийн ардчилсан Монгол улсын төрийн байгууламжийн үндсэн хэлбэр болон хөгжин бэхжсээр байна. Иймд анхдагар үндсэн хуулиа баталж бүгднээр тусаа тунхагласны түүхт ойг тохиолдуулан улс орныхоо хөгжил дэвшилд үнэтэй хонь нэмэр оруулсан салбарын манлайлагч та бүхнийг Монгол төр хүндэтгэн алдаршуулж төрийн дэд цол одон медалаар инхүү шагнаж байна. Монгол улсын боловсрал соёлын шинжилгээ ухааны салбарт 50 гаруй жилийн хөдөлмөрөөр зориулахдаа Монгол үндэстний соёл сэтгэлгээний үндэс болсон Монгол томог зүй, бэлэгдэл зүйн цуврал судалгаагаараа Монгол соёлыг тайлбарлах, онол арга зүй, үзэл баримтлалыг боловсруулж, Монгол соёлын чуулган 20 бот суур бүтээл, судалгааны бүтээл, 380 гаруй эрдэм шинжилгээний өгүүлэл, илтгэл бичиж, Монгол үндэстний ижилслийг нотолсон Монгол соёлын тайлбар тод бичгийг анх удаа бүтээж, Монгол улсын төрийн хар цагаан сүлд төрийн дуулыг шинжилэн бүтээхэд итв санаачлагтай ажилласан хийгээд Монгол улсын анхны ардчилсан үндсэн хууль, Монгол улсын соёлын тухай хууль, соёлын өвийн тухай хууль, үндэсний их баяр наадмын тухай хууль, боловсролын багц хууль, төрийн албан ёсны хэлний тухай зэрэг хуулийн төсөл боловсруулан батлахад мэдлэг чадвараа зориулан хуульд ёс, эрх зүй төрийг бэхжүүлэхэд оруулсан жинтэй хоньмрыг нь өндөрөөр үнэлэн Монгол улсын ардын багш, шинжлэх ухааны гавьяа зүтгэлтэн, шинж шилжинжлийн ухааны доктор профессор Сэндэн Жавын дуламд Монгол улсын хөдөлмөрийн баатар цол хүртээж алтан соём тэмдэг Сүхбаатарын одонгоор шагналаа. Улс эх орныхоо хөгжил дэвшилд онцгой гавьяа байгуулж, хөдөлмөрийн баатар хэмээх эрхэм дэд алдар хүртсэн танаар Монголын ард түмэн бахархаж, Монгол төр гүнээ хүндэтгэж байна. Монгол улсын анагаахын шинжилгээ ухаан боловсролын салбарт тасралтгүй 60 гаруй жил хөдөлмөрлөхдөө Монгол улсад совилхон тусламж үйлчлэг хөгжүүлэх, эмнэлгийн мэргэжилтэн бэлтгэх, сургалтын хөтөлбөрийг олон улсын жишгт нийцүүлэн хөгжүүлэхийн төлөө оюун ухаан, мэдлэг чадвараа дайчлан ажиллаж, эрүүл мэндийн салбарын мэргэжлийн болсон хүчнийг бэлтгэх, дадлагжуулах, эрдэм шинжилгээ судалгааны ажилд хөтлөх, совилхон сургуулийн очин цаг нөхцөлийг сайжруулах, багшлах болсон хүчнийг хөгжүүлэх, заах арга зүйг боловсронгүй болгоход үр бүтээлтэй ажиллаж, Монгол улсын эрүүл мэнд, боловсролын салбарын хөгжилд оруулсан жинтэй хонь нэмрийг нь өндөрөөр үнэлэн анагаахын шинжилгээ ухааны үндэсний сургуулийн совилхон сургуулийн зөвлөх профессор, Монгол улсын гавьяат багш Тавуугийн бат зөхөд Монгол улсын ардын багш цол хүртээж байна. Өөрийн мэрэгжил, ур чадвар, авиас бэлгээрээ тодорч, амжилт бүтээлээрээ ард олондоо хүндлэгдсэн эрхэм хүндэт танд ардын хэмээн овоглох эрхэм алдрыг инхүү хүртээж байна. Эзэмсэн мэрэгжил эрхэлсэн салбартаа манлайлагч нь байж, эх орныхоо хөгжил дэвшлийг түүчээлэн ажиллаж, эх орондоо оруулсан гавьяа зүтгэлийг нь өндөрөөр үнэлэн, ноос угаах үйлдвэрийн ахмад ажилчин Жигжидийн унгаа сүрэнг Монгол улсын аж үйлдвэрийн гавьяад ажилтан цолоор, Монгол улсын ерөнхий прокурор асан Ахмад Хууж Гомд оржийн багтлыг Монгол улсын гавьяат хууж цолоор, Platinum Land компани эдийн засгийн зөвлөх Баасангийн инкубаторыг Монгол улсын гавьяат эдийн засаг цолоор, Япон улсын шинжилгээ ухааны технологийн Кагашима их сургуулийн шинжилгээ ухааны доктор Хишиг Жавын Цогтбаатрыг Монгол улсын шинжилгээ ухааны гавьяат зүтгэлтэн цолоор, Монцом агентлагийн Ахмад ажилтан Дугар Жавын Цэрэн Надмдыг Монгол улсын соёлын гавьяат зүтгэлтэн цолоор, нийслэлийн ерөнхий боловсролын 28 дугаар сургуулийн захирал асан Ахмад багш Ванчин сүрэнгийн Дорж Готов, засгийн газрын хэрэгжүүлэх агентлаг Хүүхэд гэр бүлийн хөгжил хамгааллын ерөнхий газрын мэдээллийн технологи хяналт шинжилгээ үнэлгээний газрын дарга Наймалдан оюун чимэг, ерөнхий боловсролын шинэ сургууль, Монгол сургуулийн химийн багш Будын өнөр жаргал нарыг
Монгол улсын гавьяат багш солоор шагнаж байна. Улсын хүүхэлдэйн театрын ахмад жүжигчин Осрын Норлохоо, улсын филармоны морин хуур, найрал хөгжмийн морин хуурч Хөөмж Нэргүйн Ашид нарыг Монгол улсын гавьяат жүжигчин солоор шагналаа. Монгол улсын шайвтай хоккейн шигшээ багийн тамирчин дасгалжуулагч Асан Ширнэнгийн Болбаатрыг Монгол улсын гавьяат тамирчин солоор, Мөнх тэнгэрийн гүрэн компани зөвлөх инженер Мөнхөөгийн Оргижууг Монгол улсын гавьяат барилгачин солоор, Улсын бүртгэлийн ерөнхий газрын улсын бүртгэлийн нэгдсэн архивын дарга Сүрэнживийн оюун гэрлийг Монгол улсын үйлчлэгээний гавьяат ажилтан солоор тус шагнаж байна. Та бүхний төр засаг түмэн одныхоо төлөө хичээнгүйлэн хөдөлмөрлсөн гавьяат зүтгэлэгт нь өндрөөр үнэлэн Монгол улсын гавьяат хэмээх эрхэм солоор шагнан ийхүү алдаршууллаа. Эргэсэн ажилдаа эрдэм мэдлэг хүч чадлаад ажиллан олон жил итгэв зүтгэл үр бүтээлтэй ажиллаж өндөр амжилт гаргасан UBS телевизийн уран бүтээл эрхэлсэн дэд захирал Монгол улсын соёлын гавьяат зүтгэлтэн Жигмэд Оржийн баярыг төрийн дэд одон Сүхбаатарын одонгоор шагнаж байна. Оркбан компани ерөнхий захирал Чойдонгийн Эрдэнэ баяр, Мандал Яг төвийн үүсгэн байгуулагч Орсогийн Гэрэл Туяа, Улаанбаатар их дэлгүүр компани худалдаа үйл ажиллагаа хариуцсан захирал Чулуун Доржийн Эрдэнэ хоёг, Тод Дэлгэц Мэд эмнэлгийн захирал Амгалангийн Мөнхбаатар, үндэсний урлагийн их театрын дуучин Дасцэвгийн Нархуу нарыг төрийн дэд шагнал хөдөлмөрийн гавьяаны удаан түгээн одонгоор шагналаа. Мартан үндэсний адууны төв компани ерөнхий эмч Адяагийн Наранбаатар, Чандман зэрэг төрийн бос байгууллагын захирал дасгалжуулагч багш Цэнд Тогоочин Доржбат, Улсын их хурлын тамирын газрын зөвлөх үйлчлэгээний тасгийн хилцээний зөвлөх Пөрөв Доржийн Хулан, Тээврийн хөгжлийн банкны салбарын захирал Самдангийн Алтан цэцэг, Air Market компанийн гүйцэтгэх захирал Борховгийн Ариун Чимэг нарыг төрийн дэд шагнал Алтан гад содонгоор шагнаж байна. Сэлэнг аймгийн онцгой байдлын газрын улсын хяналтын ахлах байцаагч хошууч Бат хөгжихийн Бат Эрднийг төрийн дэд шагнал цэргийн гавьяаны одонгоор шагналаа. Нийслэлийн ерөнхий боловсролын сургуулийн 32 дугаар сургуулийн ангийн сургалтын менежер Дорж Цэмбийн Отгон цэцэг, Туулын гүр далай компани захирал Эрдэнэ далайн Баярбат, Монгол улсын боловсролын их сургуулийн багшийн сургуулийн морин хуурын багш Бадралын Өсөх баяр нарыг хөдөлмөрийн үнд медалаар тус шагнаж байна. Монгол төр төсний үргэлжлэл анх дахь үндсэн хуулиа баталж бүгд найрамд тулсаа тунхагласны түүхт 101 жилийн ойгоор төрийн дэд цол одон медаль хүртсэн эрхэм үндэт та бүхэндээ халуун баяр хүргэж байна. Төр түмнийхөө өндөр итгэл өргөн хүндлийг хүртэж амжилт бүтээлээ баттган алдар цолоо бадрааж явахын үлзийтэй сайхан өрөөлийг та бүхэндээ өргөн дэвшүүлж байна. Та бүхний гэр бүл, үр хүүхэд, хань ижил, хөдөлмөрийн хамт олонд бас сайн сайхан бүхний хүсээ өрөөё. Мөнх тэнгэрийн хүчин дор Монгол улс мандан бадрахолтугай. Монгол улсын төрийн дуулал